хэд онлоод тэгээд сая жингэлсэн баг өнөөдөр л уучмын төр орлон үзтгэжгээд байсан одоо энэ Чүмэн нэргийн газрын дарга гэдэг анх удаа ингэж үнэлэх нь үуч. Өнөөдөр үнэлэх авсан. За өнөөдөр тэгвэл бас бэлэгдмэлтэй өдөр байна тийм. Тэгэл дээрээс нь одоо Сүмийн болон засгийн улсын ерөнхий байцаагч гээд сэлтэн байцаагч гээд давхар тэмдэглэт юм аа. Сая хөдөөгөр энэ тал ажиллаар бас яваал хүмүүс тэр ураны лицензийг цуцлан гээл хэлж байгаа шахаж байгаа. Бид бол хууль ягшлал дагж мөрдүүлэх гэж байгаа болохоос биш тий нэг хүн эсрүүцсэн өгтөн тусалж ихтэй бол байхгүй. Хууль зөрчсөн бол одоо миний аав их байсан ч гэсэн би энийг туслах ёстой хуулийнхаа дагав тий. Хууль зөрчөөгүй байвал одоо өстөн дайсных байсан ч гэсэн тэр туслах тийм одоо ёсгүй юм л ажиллана шүү дээ. Тийм л бодлого гарч. Бодлого хөрөөсөө өргөмж. Хууль хэрэгжүүлэх гэж энд байж байгаа ч тийм ээ. За энэ өрөө бол одоо өмнөх даргаас өвчсөөр үү? Өмнөх даргаас өвчсөөр. За та ирээд юу юуг нь өөрчлөө? За тэгээд юуг өөрчлөхтэй юм л амьдэрсэн юм чи. Солиод бол хуучнараа. Хуучнараа. За ихтэй мэдээж одоо тэгээд бас тодорхой одоо хувь үнд гарсан өөрчлөлтүүд л байгаа гэх тийм. Энд ирээд би бас тэр нэг энэ тийш нэг ажлыг төлөвлөдөг. Үүнээс тэгээд ажлаа төлөвлөгээд одоо чи засгийн газар хурал хизээ ямар хурлаар ямар асуудал болох уу гэд ингээд байж байгаа. Тэрнийг энд өдөнгөө тэмдэглэж байгаа. Тэгэл за нөгөө 4 сарын 10 чинь боллоо шүү найзуудаа гэл ингээл өглөө болгон. За бас нэг хийсэн хууч манах бол нэг 14-нд нэг удаа шуурхай гэдгийгсэн бэл. Тэгээд нэг цаг маг 2 цаг орчим болдог ч юм уу те. Одоо би ирээд яг нэг өглөө болгон 8 цагт тэрнийг ч удаа очихцээ өгдөө 8 цагт ирэл нэг 10-20 минут шуурхай гээл өчигдөр юу хийсэн. Өнөөдөр юу хийх вэ? Өчигдөр ихтер бид юу шийдэх үү гээл. Тэгэл одоо саналыг байна энэ ажилт холбоотой. Хүсэлтийг байна. Ундлыг байна. Шийдэх асуудал байна гэл ингээд дуусгаал. Тэгэхээр зэрэг асуудал их амархан зэгцэрч ийн гэж бодож байгаа. Тэгээд ирсэн сошиод ингээд хийсэн ажлынхаа талаар та одоо дараагийн дараад л үгүй гэж байгаа юм л да ингээд жишээлбэл цасрагддаг агч бол ашигласан зөрүүлтийн хэрэгжилтийн тайлна гэдэг уучин байж байгаа тийм. Одоо жишээлбэл сая надаас асуудал шсэн. Бурмаа одон туяа их хурлын гишүүн тийм. Батчим Эрдэнэ чимэг нараас Монгол Улсын ерөнхий сайдад тавьсан асуулга хариу гэдэг ингээд ерөнхий сайдад бэлдэж өгч байгаа. Ингээл өөрөө дараа нь ингээд энэгүй бас энэ дохтын хийчлээ гэдэг ингээд дараа өөрөө хэлбэл төрийн залгамж халаа гэж байдаг болвол ингээд л өгчмөр. Мэдээж яг доор архивд байдаг боловч дараа уртлын дарга нэг өгчл жишээлбэл 2013-аас 16 онд тий хөтөлбөр төсөл арга хэмжээний жагсаалт юу байж болох юм. Ингээд хийж юм. За энэ тодорхой хамаагүй хамаагүй. Тий энэ тамганасаа. Тоо хамгаална. Байна. Энэ сапос өгтэй тийм. Энэ намайг энд явахад дагж явдаг л том бол та. Та саунд тий би ирэл өөрөө саунд хийчихсэн. Энд тэнд явах гэж байна. Одоо өмнө нь хуучин тий хуутанд багтаж бас байсан. Гэхдээ тэгэхэд тамга надад барьдаггүй байсан яг тамгноор нэг одоо бэлгшээгний хийждэг гэсэн. Яг манай яг ч намайг хүмүүс нэг төрийн албан одоо төрийн харган болно гэж боддог байсан. Манай багш надад энийг одоо төрд ажиллахаараа тамгаа хийж өгсөн. Тэгээд ирэл тамгаа хийсэн. Манай аав гэж 10 настай байхад л буурал аавын баахан хөрөнөд өгөөд л төр албаагч болохоор чи тэрнийг юу ягаараа гэл. Энэ үү? Намаа чи одоо янз бүрийн хөрөнд байна доо одоо ингээл. За одоо үүртэй. Надад өөрөө авсан байдаг доо энэ нөгөө. Энэ жишээлбэл манай буурал аав хишгэн дүүдэ гэж хүн байсан. Тэгээд тохойд Удраган Баянгийн очиж ингээд хилэмгдчихсэн байл хүүтэй гэж манай аавын авто цог хойлоо гэж хэлвэжсэн. Тэгээ нэг толгойн чинь 10-аад чулуу өөр ханга богцсон бас
авахулж ирээд тэгээд одоо авчирсан тухайд чинь одоо хүнсийг нь, морийг нь, тэмээг нь, ачлагын тэмээг нь өгч бол хувцсыг нь өгч авахул 10 жил авчирсан дээр азаргаад өгчсэн байна. Тэгээд ягаад азаргаад өгдөг вэ гэхээр өөрөө 23,207 мал тоглуулжсэн байна. Тэгээд тэр одоо та нар мэддэг нэг Форонт Бадам гэдэг нэг алдартай хүн байдаг шүү дээ. Кинон дээр гардаг. Тэр хүн ч одоо манай бэр юм байна шүү дээ. Манай аав ахтай уйлаа. Аавын авч бас ахтай уйлаа. Тэр манай бэр манай аавын одоо буурлаавын дүүтэй сууж өссөн юм байна. Буурлаав бол 2 хүйтэй 10 мянга толгой маллаа. Тэгээд таслал өгсөн нэгнээс нэг нь одоо нэгэн хилмигдэг мал оруулсан нэг нь өнгөрөхт нь ихнэр нөгөө фронт өнгөрөхөөс ихнэртэй заах би нэг аваад өгөх юм шиг фронттэй өгөөл малаа өгүүлжсэн юм л төвхтэй их тогтоол судалтай. За энэ ямар нэг одоо хүмүүс шүнчгэн оруулж гэдэг юм одоо замагт манч гэж хэлэх юм байлаа дотор талны сонирхол юм байдаг шүү дээ. Тэгээ яг сүүл нөгөө чулууг хадгалж байгаа манай аав хэлсэн шүү. Тэнд үлдээсэн. Манай буурлаа аваа юу гэж тийм чулуу сонирхдаг улсууд байсан шүү. Тэгээд ингээл юу яадаг шүү дээ. Одоо ингэ надад одоо өгсөн байж л дээ одоо энэ дотор. чулууны чулуу байна. Ихсэн байдаг. Би бүр ингээд ийм хардаг юмтай шүү дээ чулууг. Одоо ингэ дотор талаас нь ингээ харах юм бол одоо манай дэлхийд хэрчтэй байгаа юм шиг харагддаг байхгүй чи ингээ хараад үзсэн. Энэ жижигээр нь ингээд аачаад нүдэн дээр наагаад үздэг. Тийм нэг нь авч шүү тий. Гол жижигийг нэгээд нэг харахаа битэн баг. Гэрт одоо чулууны цуглуулга зарим байгаа маань тийм үү? Баг чулууны цуглуулгууд энэ од жишээлбэл наараа загс. Тэгэл чулууны загс байж шүү дээ. Энэ одоо маань юм шиг байна. Манай буурлаа аавын юм байна. Одоо тий хадгалчихсан байж. Тийм нэг чинь дотроо хилстэй чулуу байжсэн ингээд бас элсэн гүйждэг ингээд хүн бүтээд юм шиг л. Яг биш одоо чи нэр утсаг би энэ лүгэ хийчихнэ. Одоо ингээд нэр утасны савлаад байна тийм. Одоо ингээд би чи хүмүүстэй уулздаг. Хүмүүсийн нэр утас ингээд хийчихдэг ингээд за энэ одоо жишээлбэл болдгоотоо бол 2013 оны 3 сарын 17-нд уулзсан гээл. Дон сараа дөрөнд тавиал явчихдаг байхгүй. Нэр утаснаас гадна одоо хойно явчихж байна. Түүхийн хойно болчихж байгаа байхгүй ячдаг. Юу ярьж ирсэн, одоо юу хэлж ирсэн гээл те. Тэр ингээд эрийг санагдах зүгээр үү. Одоо жишээлбэл энэ геологийн төв лабораторийн захирал Батчааргал гэж 2012 оны 11 сарын 1-нд манад ярьж уулзаа. Би тэр юу гэж ярьсан гэхээр ерөөсөн геологийн төв лаборатори илүү сайн чадварч болох ажлаад өнгөрсөн хугацаанд ханах нэг тусалсан. Одоо дахиад туслаач гэж туслая гэл ингээл битэр яриад. Яагаад гэхээр тэр эрдэс минерал те газрын үнээс юу олж гарч чинь бүгд одоо тийм судлахад цөмийн технологиос өөрлөсөн маш их энэ тоног төхөөрөмж хамгийн их чухал байгаа. Тэгээд за энэ шатрын мөрчтэй. Яг тэгээд оройч би чинь заримдаа 1-2 зөвхөрд ажиллах. Тэгэл заримдаа ажиллаж сууж байхад өөрөө ч найз мэдтэй харахаар нэг хүчмөцөн хөшөө гаргаад нэг тоглолтгий. Би ч уусаа өмнө ус юм шүү дээ. Тэгээд уусаа өмнө ус хүмүүс дөрөв хүнлээ. Сүүлийн 50 жил уус аймгаас улсаа манай сумаас төрсөн. Баяр удрах гээд баяр мандах гэх хүн баг. Тэгээд тэр ах маань бас надад шатрын матер байл хэлээд би одоо тийшээ гадагш утгашаа явахт нь бид ч бас нэг нутгийнхан чи яхаа хүлээж аваад бас нэг хэд хэдэн төгрөг цуглуулад өгөөд замын зардалтаа хэмжүүлээд манай хүн улстай бас их сайн тоглосон л доо. Сая одоо чинь улсаас одоо шатрын улсаа ураад нэг 15 хүүхэд ирэхэд л баг 12-3 манаас хүүхэд ирж шээ аймаг төрүүлээ. 12 сая төрсөн сумд нутагтаа. Одоо бэмжүү сая тэгээд одоо нар одоо сангийн сайд 2 сангийн сайдсан хүн манай сумын сайн намайг төгтгцсэн дараа энэ ирж ийнэг байлээ намайг ингээд тэгшээрээ чи төрийн хүн ингээд том хэцтэй байж болохгүй тий. Тэгээ би чинь одоо өглөө ороод ингээд
бэлтгэлээр хувц авч ирчихсэн энд гүгээд байгаа. Энэний вирусээс хойш би чи 107 байсан. Миний чинь одоо ингээ хийсээр чинь 99 л болчиход байгаа. Тэгсэн 8 хэлсэн байна. Алхам хасчихлаа. Яг ч нөгөө тарган ирээд турхан зүгээр байна. Турхан ирээд тарган бол нөгөө ойлгоор холчлаа гэдэг хэлбэт. Соддог боллоо тий. Манай төвшөөгээд одоо найз эдээ одоо хаан бол дөрөөс хамгийн одоо өндөр оноо авч гэдэг хамгийн өндөр санал 78% санал авч дөргийн иргэдэд оролцсон сонгогдсон залуусдаа тэгээд бид тэрх найзууд надад энийг авчирч би биелүүлэхээр байна. Тэгээд энийг гаргаад тоглох юм бол шууд одоо тоглож болно гэж байгаа байхгүй. Хөөс нөгөө уран цөмийн энерги гэхээр нэг л аюултай юм бодох юм. Одоо сансарт нэг ихтэй цөмийн технологиг хэрэгжилж байна. За эрчим хүчинд хэрэгжилж байна. За дээрэс нь имлэг онцлогоонд хэрэгжилж байна. Хөөсөнд хэрэгжилж байна. Утга мэдрэгчтэй. Технологиудаас суурилж тэ энэ утга мэдрэгч. Гэх мэт хэрэглэхгүй салбар алгадаа. Одоо жишээл онгоцоор эсээ явж ах чинь л нөгөө байн сандалт үүсдэг, сандалтыг хэмждэг томог төхөөрөмж цөмийн технологиудаас суурилсан байх. Жишээтэй тийм ээ. Тэгэхээр дээрэс нь одоо ундамдагш автоматар савлаад байна шүү дээ. Энэ савлгааны үйлдвэрүүд чинь бүгд цөмийн технологиос суурилсан нөгөө савныг ийм байж байгаа том хүчтэй нэ. Тэрэндээ биш. Хэмжээгийн жишээлбэл одоо дүүрч нэг дүүрэнгөт тас гээд тохиолдол өгдөг томог төхөөрөмж хүртэл байж жишээтэй. Тэ. Гэх мэтчлэн ер нь одоо хэрэглэхгүй юм алга. Эрчим хүчнээс ер нь одоо манай бол одоо цөмийн станц барих асуудлыг нэлээд судалж байгаа. Одоо ер нь жоохон эрчил харчуу гэж бодоод байна. Зинхэнэ ерөнхий сайд тодорхойгүй хугацаагаар хойшлуулъя гэсэн. Яг мэдээж ерөнхий сайдын доор ажиллаж байгааг нь тэгэхээр хүний бодлохоор л авна. Яг хойшлсон. Гэхдээ яг нэг эрчим хүчний энэ атом цэглэн станцын барихыг хойшлуулсан ч гэсэн бид манай одоо чинь судлах ёстой шүү дээ тий. Зөв юмыг ерөнхий сайд хойшлуулж байгаа юм уу, буруу юм хойшлуулж байгаа юм уу тий. Судлах ёстой. Ер нь бол одоо дэлхийд дээр хамгийн өндөр хөгжилтэй орнууд бол одоо хамгийн зардал багтаа тийм ээ. Ийм эрчим хүчний одоо станц бол одоо цөмийн эрчим хүчний станцаа гэдэг бол одоо нэг тогтооцсон. Гэхдээ бас нэг давхар одоо сая өнгөрсөн нэг Японы аюулаас болоод л одоо бас энэ инфраструктурсад өгшүүлээ. За уг нийтээ судалгаагаар атомын цэглэгийн станц дэлгэрсэн сууж одоо шууд нөлөөлөөр нь нас барсан хүний тооныг одоо 10 хүрдэг юм шүү дээ. Сайхан баабар өгсөн мөлий. Тий. 10 хүрдэг. Чернобыль 4 хүмүүс орсон. 100 нас орсон. Гэтэл тийм үү? Тий. 1945 оны танд монголчууд одоо 900 орчим хүн нас орсон байдаг. Одоо жилд 1000 гаруй хүн автобуслаар нас орж тий. Энэ Монгол нас орж шүү дээ. Зүгээр нэг хаврал одоо энэ морины уралдаанаас 2-3 хүүхд газар дээр нас орж шүү дээ. Өөрөөр хэлбэл ингээд нэг бодиттой ойр байгаа юмнуудаа айгуу сайн анхаарад иймэрхүү нөгөө өөрөлдөл аюултай л гэж бодохоос илүү яаж технологийн гурвыг яаж барих тухай асуудал байгаа юм л. Батга өгдөө. Хүн чинь мэдхгүй юмнаас л их айдаг. Тэгээд яг тэр энэ одоо ингээд зөв ойлгуулж ханиулах одоо гол үр нь харин хаалт. Одоо ер нь яг хичнээн одоо цөмийн гэдэг юм одоо нөө бидний яриад уран гэдэг байгаа шүү дээ. Ураны ер нь хичнээн зөвшөөрөл лиценз байна. Олгоцсон. Анх манай 164 лиценз шилжиж ирсэн. Одоо нэг 80 хэдэн лиценз байна да. Эдийн засгийн зөв бүгд хайгуул юм. Хайгуулах байна. Ашиглалтын нэгж лиценз байхгүй, ашиглаж байгаа газар байхгүй. Зүгээр яг орлоо тогтоочсон газрууд бий л дээ. Одоо жишээлбэл 4-5 ордын нөөцийн тогтоогоод улсын эрдэс соёлыг энэ зөвлөлөөр оруулаад нөөцөө тогтоочсон газрууд бол бий. Тэр газрууд ашиглахгүй гэдэг бол одоо жинхэнэ сайд хөдөлгөөний зөвлөл дээрээ тийм ээ яриад засгийн газартай яриад тэгж ингэ шийдэх үз. Орой болтлоо гэж байгаа гэсэн. Өнөөдөр ер нь та хэр орой тав? Энд шөнийн 2 хүртэл ажиллаж байгаа дээр ихвчлэн тэгэл
Чиний нэг хоёр гарч байгаа юм бол тэгээ шууд гэрлээ байна. Шууд гэрлүүгээд харах. Яг заримдаа яг одоо нэг энд гүөхс гадна бас хотын төвд зарим их дарсан үедээ тэр тэдэг энд газар очиж гүөхээ алхаал тэцсгэлөө. Тий өдөрт нэг 5 км алхацдаг. Нэр сүнс хүүхд байхдаа бас бүсгэрхт байсан. Одоо Монгол улсын сумын зам байлаа. Монгол улсын бүгдээс хамаагүй өндөр талтай байна. Гэхдээ энэ логик юу датдаг вэ? Тий. Тэгээд бүх ч сайхан манай бүх засгахаа битэн байсан. Тэгээд би чинь өдөрт бол хончин болчих байсан болоо гэж боддог. Яагаад тэгэхээр намайг ч мал дээр гаргаад дөрөв ихчтэй. Дөрөвч хот явчихсан ахнаар зэрэг ихтэйс мал дээр гарчихсан байжсэн чинь мал хариулж ирсэн. Чи нөгөө олбод нэвсэн машин идэрчтэй юм уу? Нөгөө машиныг засалцаад чи хаагуур нь зүгэж олгож байсан. Тэг чи одоо хиний хөвгтсөө би ногоон дөрөв хөвгт. За энэ чинь өгн даавчиг толгоотой танахаа их удам сайтай ягаад чи энд үз. Тэгэл энэ хөвгтөд би ч одоо олбод нь бол гялцуулна гэж хэлсэн чи. Чи дагаа явчихл та чи надад туссан би бас чам туслаа гэх. Тэг би малаа өгчөөлөд моройгч болчиход амир олбод норсон чинь хоёр тарчдаг багш. Эхний топ хэдэлд авчихдаг байхгүй. Тэгээ буцахтаа дахиад замд буугаад тарчихсан. Тэгэл шууд уцаад тэр чи Бээжин жип гэж ховор байсан доо. Манай захирал нам Бээжин жипээр ирж авал энэ юу гэлээ дээ. Бараг нэг агуултан ч гэсэнгүй энэ мундаг тий хөвгтийг зэврүүлж болох байд сургууль буцаагаад таслах юм болчихсон. Тэгээд тэр жилээ би шалгалтаа их амжилттай билээ. Дээдлийн шалгалтыг өгөөч бас онцгонцоод нэлээд сайн 7 дуурайгад 7-гийн шалгалтыг сайн өгчтэй байдаг. Тэгээд 8-ийн онцог, 9-ийн онцог шалгалт өгөөд 10-ыг онцог өгөөд намайг ч одоогрол электронны жаал гэдэг шиг л одоо. Тэгээд дараа жил ангийнханд хичээл манай багш толгой заахыг үүддэг гэсэн. Багшийн хооронд хичээл заагаад тоогоод байдаг гэсэн. Тэгээд сургуулийн дэрсэн сургуулийн дэлбэр төлөхөө болддгоо. Нэгдүгээр курс төгсөөд тэгээд ажил хайхаж нөгөө Улаанбаатартаа дахиад дээрээс нь хөдөөний даваар чинь ажилд авахгүй шүү дээ. Одоо ч гэсэн тийм шүү дээ. Ах トゥ төрсөд нь татаас төлөхөөс хөл хэцүү шүү дээ. Тэгээд хайгаад намайг би бол тоо заана гэдэг нөгөө тоо ийм нөхрөө тоо залахгүй байхгүй намайг. Би чи агуу юмээс ингэ яриад лээдэг. Тэгэхээр зэрэгэл зах дээр нэг 15 мянга төгрөг тэрэг бодлож байгаа тэрэг түрээд зонжингаа одоо ийм 100-500 цуглуулсаар ингэ нэг одоогор бол одоо миний энэ цүнхнээс том шиг цүнхэнд 290 мянга төгрөг болж байгаа шүү дээ ингээл. Тэгээд авчирэл өгсөн. Тэс чинь баг төлбөр авсан хүн чинь баг хогнов шавчирлаа гэж загнал яг вэ төлбөрөө төлчээ гараад уужаа суужсэн да. Би худал хэлж хулгай хийж ин сургалтын төлбөрөө төлөөгөө. Тэгээд баярлалаа уужаа суужсэн. Мөсөн хэдүүрээ төлсөн? 90 он төгссөн. Тэгээд ангийн даргын сонгуул гэж юм болоод ангийн даргийнхаа сонгуульд чинь бас 80 гэдэг үтс 68 хүн саналаад энэ төр нэгээр гарч ирсэн ангийн дарга болоод. Манай ангиас одоо 5 доктор төрсэн байдаг. Баруунд. Одоо жишээлбэл Босаал мөсөн цөмийн судалгаанд Америк хамгийн том судалгаанд ажилласан залуу байна. Одоо манай цөмийн технологийн дарга хийж байна. Ер нь одоо манай их мундаг хөвгтөд байсан да. Тийм хөвгтөд сүүлийн хэдэн жил хэлээ ийм мундаг хөвгтөд өгөөл өнөө багшлаар бид өнгөрөөд байсан. Тэгээд мундаг гоётнуудын дарга байсан болохоор өөрөө бүр мундаг байсан гэсэн юм. Дахиад тэднийхээ даргаар ирчихсэн шүү дээ. Насаар дарга байсан бол эдгээр. Ажлын рантруулыг хөргөлжилж байна. За ажлын рантруулын маань өнөөдрийн оролцогч Цөмийн энергийн газрын дарга Тэгш хоёр байгаа. Тэгээд сая бол одоо бас Тэгш хоёр даргын ажлын өрөөнд үзэгч та бүхэн надад хамт зочлоо. За харин одоо Тэгш хоёр даргын гэрт ирсэн байна. 10 энэ чинь 7 дугаар болох аа? 7 дугаар бол тийм. Монгол гурвал гэсэн. Монгол 3 дугаар сургууль яаж чад. Ерөнхийдөө хотын нөгөө дүүргээр ярих юм бол 7 дугаар бол дэрсэн байна Сүхбаатар дүүрэгт. Энэ байрны нэр нь хэр удаж байна?
Өвдөө жоох энэ дутаа ихтэй хаа тийм ээ. Эндээс амьдрах хэцүү шүү дээ. Атом цахилгаан станцтай байсан бол ингэж гэртээ уурдахгүй боловч зэрэг дутах юм шүү дээ. Тий. Хоёул бол атом цахилгаан станцын тухай түрүү хагас угсаад ирсэн. Тий. Ерөнхийдөө бол би атом цахилгаан станцыг бол ер нь барих зөв юм байна гэж одоо мэргэжлийн хүний хувьд бол тийм бодолтой манайж ойлгосон зөв. Ер нь бол цөмийн эрчим хүчний эцсийн шийдэл чинь энэ одоо цөмийн технологийн хамгийн одоо өрөөгөж өгч байгаа энэ юм чинь одоо атом цахилгаан станц шүү дээ. Хамгийн ногоон технологи. Зүгээр манайд л одоо ерөнхий сайдын доор байдаг болохоос биш. Бусад оронд одоо байгалийн ногоон хүчлийн ам гэдгийнхэн чинь доор энэ одоо атом цахилгаан станц цөмийн энерги, цөмийн технологи асуудал чинь хариалагддаг юм шүү дээ. Тийм. Сайн. Зарим газар бол одоо атом цахилгаан станцын хажууд очиход бол өхөр бэлчээл ажилладаг, үнэнийхэн сүг уужил байдаг. Одоо ахиурын загас ажилладаг юм л юм шүү дээ. Манайханд одоо атом гэхээр нэг л хайлттай төсөв жилбэрдэг чухмал дээд зэргийн хоорондолтой зөвлөл гэж ойлгох л. Тэр үед метро хамгийн аюултай газар доогоор бусан сэлдэг гэж хэлдэг байсан тэр шиг юм л та. Эндээ. Тэгээд одоо онгоцон суух юм бол юу гэдэг вэ? Онгоцон суух юм бол бусан сэлнэ. Одоо бөөндөр нь алчдаг юм ярьдаг. Үндэ бол нүүрсэн цахилгаан станцаас одоо нусч юм уу тийм. Автобуслоос жилд нас орж байгаа хүний тоо одоо Монголд одоо 1000 гараа тоологч байхад одоо дэлхийдээр одоо жишээл жилд 1000 гараа одоо атом цахилгаан станцаас олж хөнөхгүй байна. Онгоцноос олж өгөхгүй байна тий. Тэгээ зэрэг яг хөтэ бас нөгөө аливаа сайн зүйл, сайн шийдлүүд дандаа хөндөр бэрхшээлийг туулж идэг тий. За ажил дээр хоёулаа хангалттай ажил ярьсан танаас албан ажиллагч ярьсан болохоор одоо бас гэр зэрэг хоёулаа бас л ажил ярих. Гэр бүл хэлцээд ач. Одоо ажиллах юм шүү дээ. Нэр одоо танаа гэр бүлийн зураг бай тий. Хоёр хүү нэг охинтой. Тий, хоёр хүү нэг халаан бол тавал. Манай хүн 32-д сургууль, хүү бас 32 сурдаг. Тэгээд яг жирийн сургуультай гэхдээ л сургуулиуд бадаагаар болцоо чинь математик юм тий. Ямар ч албад нурах тэгэл одоо дөрөв мөрөх татвар хөгжлөختөө тоон бисаа л хэлээд байгаа шүү дээ. юм байна тий. Манай их нь зэн хуулуулжсэн суулж байсангүй. Тэгээд тоон хоббита тэгээд өдөрт ингээд орой хичээлээ тэр үчийн урууд өнөөдөр шиг гэрэл цахилгаан байсан биш. Лаанаа гэрэлтэл хийдэг байсан. Тэгэл одоо хичээл ингээд хаяад идэг тэрүүгээр нэг цаас болчихсон. Тэгэл өвлийн эмхэлж аваад явдаг. Мянган бодлогын номыг чинь зарим хүүхдэд 10 төгсөлтөд болж дуусаагүй байх гэдэг чинь 5-6 дуурайны тогтол дуусчихсан байсан шүү дээ. Тэгэхээр гайгүй байсан байлгүй тий. Мундаг гэж. Би өөр 9-р ангидаар мянган бодлого хийчихлээ. Манай багш мундаг байсан. Сайн багшийн шавж сайн болдог. За энэ хоёр одоо энэ хэдэн насны зэрэгтэй байна? Хэдтэй? Миний хүүхдтэй лээ. Миний хүүхдтэй лээ. За тэр хвцаа. Тэгэхээр энэ хоёр одоо суулжирна нэз. Нэг чинь тонцоо мэлээ. Тэдэн жил кенгуру гэдэг олон соёлын бод илээ тий. Тин чи юу авлаа чи? Хэдгээр зэрэг л тавсан. Хоёр. За мөнгө медаль да тийм үү? За миний хүүхд яах вэ? Том болоод яах вэ чи? Хаалх болно нэг л тийм хөвгөлтэй баатар юм шиг байна тийм. Визэс. Хаалх яад юм нэг. Өгшгөө мөнгө бас хүчтэй юу те? Ухаантай байна. За би ч юм ойлгочихлаа. Өрөөнд бас оюутан бахын хөгжилтэй гэдэг юм уу одоо бас дурсамжуудаас ярьж ирсэн. За сургалтын хөтөлбөрийг олохын тулд зах дээр зэрэг төрсэн оюутнуудад цагийн хичээл заасан гэл тийм ээ. Тэр төвхөө өргөжлүүлж байна. Тэгээд одоо нэг өхөөс устдаг гэсэн гэдэг чигээр амьдарч штэ. За зах дээр тэр их төрлөө тооны хичээл заалаа. За тэгээд одоо энэ барилгууд дээр нэг цонх цэвэрлэл гэж хамгийн хүнд ажиллаад. Цонх цэвэрлэлтэй байсан. Тэгээд одоо нөгөө энэ одоо бид нар уцаар яриад шүү дээ. Алхаатл гээд
групп орж ирээд нэг цахилгаан одоо шилэн кабель тавьдаг гэсэн. Тэгээд тэр шилэн кабелийг чи одоо нөхөж ухдаг байлаа да. Харин нэг нөхөх ухдаг. Тэгээд аймаг руу устгасан байна. Хотын төвдөл ухна л да. Тэгэл 1 метр ухахад нэг 5,000 төгрөг өгдөг гэсэн. Тэгэл 3 найзтайгаа ухдаг. Тэгээд бид нар чи нөгөө хар ажилтны нэлээд сайн байсан учраас бусад хүүхдэд 5 метр ухчих бид нар чинь бараг 10-15 ухчихдаг. Бид нар эдэрт илүү ажил өглөө гэдэг. Өөрсөн нөхөр дийлдэг үнэг тиймэрхэн бас байдаг. Тэндээс бас найзад болж одоо хүртэл нөхөрлөдөг юм аа. Инхнээс тэгээд их сайн залуу байна. Миндагийн залуу байна. Бид нар тэнд л одоо оюутан байхдаа сургуулийн төвлөрөө хийх гээл газар өгч байгаа тэнэлцсэн. Бас ойлгомжтой бас сонирхол мэдээ өчтэй байсан. Янз бүрийн өчтэй байсан гэж нэг өчтэй болтоос нь урчсан юм биш үү? Хант алаг хуруу гэдэг нэг хідэн сэтгэл гаргадаг нөхдөд байсан. Тухайн үед тэгээ нэг мэдээ өчгөд өгөхөж бас нэг 10,000 төгрөг өгчдөг. Тэгээд мэдээ өччихдэг. Дахиад дээрэс нь нөгөө Монгол их сургуулийн чинь бас тоогоо сайн бодно л да бид нар чинь. Тэгээд тийшийн оюутнууд ирээд тоогоо бодлохоор нэг бодлого 240 төгрөг бодож өгдөг талаар 270 бодоод өгдөг. Тэгээ яг нэг пиав тэрвэл 270 байсан. Тэгээд хай нэг пиав дуучдаг. Ангийнхан тэгээ манай их дөрсгүүдээ бүгд тэнд зодон болохоор манай ангийнхан зодолж ил байдаг. Тэнд олимпиад болохоор манай анги төрүүлж ил байдаг. Тэнд бүх болохоор төрүүлж ил байдаг. Одоо ч манай ангиас одоо дэлхийн хөлөө зөвшөөрсөн том одоо сургуулиуд дээр 5 доктор хамгаалсан байна. Манай ангиас би ч ангийн нарган байлаа ш. Одоо Маккелиг сургуульд профессор хийж байна. Фурдогийн сургуульд доктор хамгаалсан залуу байна. Одоо дугнаад ажиллаж байгаа Америкийн нэгж болсон Лос Аламсын цэвэн судалгааны төвд ажиллаж байсан доктор залуу байна. Энэ манай ангийнхан ч одоо гайхамшигтай залуучтай зүг байсан да. Тэгээд тэдний одоо юмд хандлага бас надад бас шинжилсэн болов бас гэж бодох юм шүү дээ. Сайн залуучтай байсан учраас бас. За хүүхд тахтаа бас хөөрхөн ноцолчдөг байсан сумын зам байсан гэдэг байна. Энд ер нь одоо танаа гэрт одоо бүхийн зодог шуулагч гэдэг юм уу сумын зааны одоо дурсгал байна. Зураг байгаа. Зураг. За үжилтэй тэгвэл. Сумын зааны зураг хаана. За энэ одоо зааны зураг. Тэгээ сумын зам болчихвол одоо сумын наадам хэлж ярилцдаг байлаа сургууль төгсчээл. Ер нь 10 дахь сумын зам гэсэн үү? Сургууль төгсөөл тий зам болол тэгээд. Найз сум төрүүл. Энэ төв булган төрүүлжлээ. Би ч уус бүхтэй уус сумын начин болоод. Тэгээ нааш сумын зам болдог. Тэгээд дараа нь сум тойрол хэсэлээ. Авсан өмнө голч ер нь хэрэг хийсэн юм лээ. Одоо аймгийн арчлагаас илүү их байхгүй дээ. Манай чинь бүхгүйхээс илүү төр нийгмийн зөвтөлнүүд их байдаг. 12 сайд төрсэн байдаг. Бугийн дэжид бэмжүү сайд. Одоо Эрдэнэ сүрэн байна шүү дээ. Боловсролын дэжлээс гэх мэтлэн 12 сайд төрсэн юм л да. Тэгээд тэр чиглэлийн хүмүүс ихээ Эрдэнэт ихээ цоохоо гэдэг физикийн том доктор байна. Манайхаас төрсэн гэл. Тэр энэ зурагч одоо. За ингээд дааг авч ирсэн. Энэ одоо сумын зааны зодог шуудаг. Зааны энэ зодог шуудаг хүмүүсээ баярлалт хэлээлээ тэгээд л одоо. Одоо ч нөгөө биеэр шамаараад барилддаг болчиход байгаа шүү дээ. Толгоогоор барилддаг болчиход байгаа шүү дээ. Энэ усад барилдсан. Би усад би ч юм бас 70 жилийн агаар баха. Одоо чинь 10 жилийн өмнө 80 жилийн байгаа юм шүү дээ. 80 жилийн агаар одоо Монгол улсныг даваад тогтоод 2-ын даваанд улснаа чинь одоо цаамын дэлхийн арга пүүжид унжсан хөрөөсөрөнд. Тэгээд л намайг унахчаал дээр нь дараад л ёо гэлгүүлж байгаа л ингээл. Аруу нэтрэг бидрүүс. Нэдрүүл хэцүү юм байна. Сумын зам болоод ирэхгүй юу? Тэгээд тийч сумын зам сундаа л натан болохоос усад жарах шүү дээ. Тэгээд нэг хэстэй нөгөө нэг нэтрдэг хүмүүс ирэх байх шиг дээ тийм. Энэ за усын дөрөв авраг. 3 авраг нэг арслан.
Тэ. Манай нөгөө бүхчүүдэд дэмжиж гал мал дээр нь очдог. Бас нэг эдгээр юу гэдгийг цалингаа сайн өгчдөг нөхдүүдэд ингээд урсгалын юм гардуулж. Тэ. Төлгөө энэ одоо тусгал. Энэ одоо битүүчийн гэр хороололд 3 хэсэг хүүтэнд хөлдөө газар дээр л тусдаа гарч илээ шүү дээ. Тэгээ нөгөө өвөл эндээс нөгөө гэр юм цуглуулаа барьчихсан. Нөгөө 100 үүдээ ноот модоор барьсан хаалга. Нөгөө өвөл бол хөлдүүд ингээд нөгөө гацаад хаалгыг хаачаад унтдаг. Өөдөр чинь гацчихсан чинь нөгөө зайгаар нь ингээд цалт дүүрэл ороод хондог тийм л байлаа. Тэгээд тийсэн сургууль төгссөөл тэгэл баардгүй л байсан тийм. Одоо бол тэгээд 3 хэсэг хүүтэнд байтах одоо энэ одоо 103 сарын хүүтүүдээр гараад шүү дээ. сайхан хос фонс юм руу энэ одоо манай аав одоо ингээд сайн намайг ажилд очиж чинь ингээд урсгасан манай энэ авч байгаа агуу хүн би одоо насаараа дарах хийсэн гоё дарга охин гомдож болохгүй дийзэгсэн. Тэгэл гомдох хүн хичээх юм байна шүү дээ. Ээж маань дийзэгсэн байна. Тэгэл гэр бүлийнхтэйгээ нэг нутггүй юу? бид тэр нэг нут. За энд нэг өдрөөлөө ярьжсэн чулуу хөрөг чулуунууд бас би энэ хөрөг бол 4-7 хаанаад мангал гэж нэржсэн хөрөг л да. 4-7 хааны хатан мангал гэж нэржсэн. Энэ бол одоо миний хэсэл хуучин манай буурлаа бол хадгалжсэн гэсэн. Хаш хөрөг унаад чинь. Тий, шүр толгойд хаш хөрөг. Тэгэхэд энэ монголчууд хон шитдэг байсан. Хоньны сэлбэртэй шин ингээд. Тэгээд одоо эмэгтэй хүний төрхтэй юм хөрөг. Яг мөнгөөр уншгүй эдэлтэй тэгээд. Тэрнээс гадна эн чи одоо манай уурлаад байж байгаа нөгөө алдагдж барьж явсаар байж дахиад буцаад над тэр хөрөөд ирж байгаа. Их сонин бас төвхтэлтэй. Энэ хөрөөнөөс гадна надад бас сонин одоо та нар бас сонсч илээс жавхлан нэг айлын хөөхдөд тусалж гинэ. Бүгжээ дууд худлаанд оруулж гинэ. Тэр хүүхдэд тусалж гинэ. Бүгжийн нэг нөхөр сая төгрөг авч гинэ гэдэг танаа сонсч ирсэн болвол тэр харин гэж хөрөгч надад байд. Энэ юу жавхлангийн бүгж байхгүй хамгийн анх одоо харин гэж тоглолт хийгээд тэр тоглолтын дараа тэр нэг зөвхөн толгойн ажилдаг гарын ажилдаг тийм хүүхдэг байхгүй. Тэгээ тэр хүүхд яг цаажилтаас л тэр нөгөө бэлтгэл авсан мэл. Тэгээд хөлмөл нь ажиллагаа болчихсон. Гэтэ тэр хүүхдэд юу байсан гэхээр зэрэг амар амьдрах эрт хүчсэн байхгүй. Би бол босод одоо дөрвөн мөчн ажилдаг хүмүүс одоо амьдрч чадахгүй амиа оруулж яхад тийм үү. Нөхөр бол би хөлмийн ажиллахгүй ч гэсэн би амьдрч чаднаа. Надад компьютер аваад өгчл би юм шивэд амьдраад байгээд ингээд тэр нь туслаа гэдэг энэ твэгийн нэг дуудлага хөдөлтөнд одоо жавхлаа ороод дуудлага хөдөлтөнд орохоор би яг за энэ жавхлангийн бүгж манай аав таны бүгж сайн дүүргээр авсан баг. Яг гол манай аавын 49 хоног үлдсэн баггүй. Тэг яг тэр өдөр буян хийгээд их нэртэйг ойлоо яриас хөөжсөн. Тэг манай ихнэр тэр ярьж хагаад үн чи буян хийхээр заавал нэг хүн бодлохыг хэлэхгүй ийм амьдрах хүсэлтэй монгол залууд уран зөргөх хүн зөв юм байна. Ингэх юм бол одоо хөл гаргүй юм хүн амьдрах гэж болж байгаа юм чинь бусад хүмүүст уран зөрөг болно нэг талаас. Яг нөгөө талаас яг нутгийн залуу бас дэмжиж байгаа бас давхар. Тэгэл авч ирсэн яг одоо ингээд хадгалчихсан. Монгол мөгжөл тийм ээ. Тий. Энэ алтаар яасан харин гэсэн бичгт юм байна лээ. За асар төгтэй байна. За энэ дөрөв танаа өсчүүд үү? Манай аав ээж юм одоо миний ханийн ээж ер нь одоо хаагуу миний авч одоо хүн туслал амьдрал гэрэл гээв гэдэг л хэлдэг гэсэн ил болж үл хүн туслахмсан гэл. За сүнэс би чи одоо яадаг вэ? Энэ ишти шохор ингээд мөр цуглуулд энэ тэндээс ингээд нэг чи Америкт явж байхад гал авчирсан. Манай нэг найзлууд морин цуг. Гэтэ би нөгөө хүмүүсийг мор ойдгоо тий. Бас нэг унаад нэг их давхиад байдгүй. Зүгээр л одоо морины ийм одоо юу гэдэг. Ерөнхийдөө одоо цуглуулгын байр хэлчихээ тий. Яг одоо 100 гарсан доо энэ зүгээр ийм байгаа захын. Уран азаргад болсон юм байна тийм ээ. Захын нөгөө энэ зүгээр ойр зүр нөгөө эн чинь багтахгүй юм л тэр. Чим уу ер нь адуу бий. Тэгээд адуунууд манай ах чиг адуунаа битээ. Манай аав их адуун дуртай. Манай чи одоо
манай буурлын орчин 23 мянган толгой тоолуулсан байд. Тэгээд одоо тэднийхний манай буурлын удмын халиу азарга гэдэг алдартай адуутай байсан. Тэрний удмууд биелдээ. Гэхдээ одоо бол аав өнгөрсөн, би хотод болсон, ах хот руу ороод ирчихсэн. Тэгээ бас тэр бас нутгийн асуудал хас тасарч энэ да. Заримдаа бас зөвчөн буруучин байна. Энэ бас соёлын энэ Ես номны хоббитал да анх одоо энэ хэрхэнс явуулах вэ гэдэг номыг Наранбаатар гэдэг залуу орчуулж ирсэн. Тэгээд дуудлага худалдаа анхны дуудлага худалдаа болоод 108 төгрөгөөр энэ ном худалдаж авчихсан. Тэгээд одоо энэ ч одоо энэ таны одоо юу гэж байгаа вэ? Одоо энэ хүн ном дуудлагуудаа зориулагдсан тий. Нэг шиг ном байна гэдэг ингээд юм авчирсан. Бас энэ багтахгүй болохоор далд хийчихсэн өөрөө гэрчлэг нь байж байгаа. Студиуд орцоход ном уншиж байна. Ном их уншиж би одоо хичнээн ядарсан шиг оройн 30 минут орж ирээ ном уншичаал байна. Уран зохиолын номоос гадна тухайн үед л одоо ямар проблем байна тэнд таарсан ном уншдаг шүү дээ. Одоо эрүүл мэндийн проблем байвал эрүүл мэндийн тухай ном унших. Тэгээд эдийн засгийн байвал эдийн засаг тэгэл одоо ус төр сонирхол ус төр ном гэл тэгжл тухайн энэ хоббигоор бол дандаа ингээд улс орны яаж хөгжсөн бэ гэдэг номнууд их унших хоббит юм бас. Тэгээ Монгол ягаад тий 2 сая хүнтэй ийм уужим нутагтаа хязгааргүй баялагтай гэрний ягаад тий бусад орнтой ялгаа адилхан хөгж болохгүй гэж бол түүхийг нэг судлах. Ер нь тэгээд түүхийг судалж иж мэдээж Монголын түүх судлахаас гадна дэлхийн хөгжлийн түүхийг судлах юм. Одоо жишээлбэл Америкоор нарчин туршлага гэдэг энэ ном байгаа. Одоо ажил дээр бас нэг аваад авчихсан байт. Энэ дээр их чинь яг өнөөдөр Монголд ч нэг банк тампуурч байгаа. Тэр одоо энэ олигархууд хөрж яана гэдэг тэр түүх бас 200 жил өмнө Америкийг дамжаал өнгөрсөн. Одоо төмөр замын проблем байсан. Тэ одоо ингээд утгахгүй тамхины хуулийн дараа бараг архины хууль гарна. Тэгээд архины хууль гарсаас болоод Америкт яажсан гэхээр зэрэг нөгөө хуурай хуулийг гэдэг ерөөсө жинхэнэ хууль бус архины бизнес хөгжиж ирсэн. Мафихны одоо бас тийм мафихныг илүү хүчтэй болгодог тэр хүртэл одоо бичсэн байж тийм л ингээд энэ дээр. Тэгэхээр зэрэг ялуу зүйлийг хорж сагдаж болох бол хил хязгаартаа хин хэмжээтэй байх хэрэгтэй байна. Тэгээд жишээлбэл хил хязгаар гэж номыг хүртэл ингээл уншиж. За энэ ямар гэж тоос туршилтаа ном бариад. Энэ алдар цууд халимгууд гэдэг энэ номыг Лара гэж хүмүүжсэн. Тэгээ бичлэхэд би энэ ном бичиж тэгшин үзэж хараач гээд тэгсэн. Бид нар ч нөгөө яагаад гэсэн гэхээр одоо та нар мэдвэл наад Сухотер гэдэг алдартай түүхийн эрдэмтэн байна шүү дээ. Бид нар ч одоо тод номын гэрэлтэй гэж хамт байгуулад зөвхөн одоо ойр судлалаар 30 гаруй бот номыг дагнаж гаргасан. Тэгээд явж явахсад энэ Лара гэж хүнтэй танилцаад энэ алдар цуудаа энэ ойрдын халим хүмүүсийн талаар бичигээд энэ Лара гэж нөхөр бичсэн байна. Ямар нэр гарах вэ гэхээр зэрэг би одоо нэр хүндтэй тэргээл янз бүрийн нэр хийжсэн. Би алдар цууд гэвэл хэвтэх юм шүү гэсэн чинь энэ чиний хэлснээр нэрээ өгчлээ гэдэг надад авч ирсэн. Алдар цууд халимгууд гэдэг ингээд тэгээд энэ дээр чинь бас өсөрсөн цусна, тасарсан махан ор ганцхан хэлтэй билээ бидэн гэдэг ингээд өөр ингэж бичсэн байдаг. Тэгшээ гэдэг одоо яагэр бичсэн. Тэгээд яг би өөрөө алдар цуудаа нэр гарсан бас ер нь тийм хүмүүсийн хамтар унших судлах дуртай. Тэр хүмүүсийн нэг амжилт олохдоо юу барьжсэн, юу бодчихсэн тэрнийг ихэд их судлах дуртай. Миний гац хобби даа бас. Би өөрөө чинь арц намын гишүүн юм гэж бодсон зөв. Одоо мэдээж төрийн албан тушаал нам босоо тийм. Одоо арц намын 19-р оны гишүүн одоо хамгийн залуу гишүүнээр олон жил бүртгэгдсэн. Одоо тэгэл сая төрөл багш шалгалт өгсөн. Тэгэл одоо намаас татгалзсан юм болчихсон шүү дээ.
Ер нь өмсний зөвлөхөр хаанаас сонгож байна? Усаас одоо чинь 7-8 жил хамгийн олон сонгогдсон доо тэндээс. Хүмүүс бол одоо ингээл 1-2 жил болоод нөгөө сүүл оноогоор жагсаагаад сүүл дурсан 3 хасагтаад идэг. Тэгээд 7 жил тэсэл үлдсэн. Жил болгонд сонгуул болдог л. Нэг дотоод сонгуул гээл. Яг амаргүй дээ. Тэгэл. Хан ресурс гэдэг компани одоо бас засгийн газартай арбитрийн шүүхээр заргалдаад байгаа. Тэгэхээр одоо мэдээж танаас салбартаа одоо тодорхой хэмжээний холбоотой асуудал юм чинь та бол энэ асуудалд бас анхаарлаа тавьж байгаа тийм ээ. Нэгдүгээр эзэн тавьж шүү дээ. Одоо Монгол улс тий. Зүгээр одоо яг нэг юуны хуулийн сайд төрийн ирэмшиг нараа ахлуулсан маш том ажлын хэсэг ажиллаж байгаа. Би ч гэсэн ажлын хэсэгт байгаа. Яг дотоод үйл явцын үед бол энэ чинь Монгол ялахгүй гэдэг дээр өгч үзсэн. Тэр нэг болгон яриад боломж юм л. Яг үл энэ чинь нөгөө шүүхтэр байгаа хэргийг чинь бид ийм тактик барьж байгаа. Эсвэл энэ Монгол энэ дээр нь давуу энэ цул гээд би яриад унах юм бол нөгөө хүмүүс яг энэ давуу талын цул тал нь юм байна гэдэг ингээд л шүүхтэр чинь алийг ялах хэрэгтэй шүү дээ. Тийм л байдалтай явж байгаа. Ер нь бол одоо зүгээр яг одоо шүүхөр 300 гаруй сая доллар Монгол улс нэгж байгаа л да. Энэ тэгээд шүүхэн шийдвэрийн онд багтаж гарах хэрэгтэй. Хангалтын лицензийг ер нь одоо цөмийн нэрийн газраас утсан нь бол бас улс төрийн гэдэг юм уу те шахалтаас үүдэлтэй ер нь бас манай цөмийн нэрийн газар одоо юу гэдэг засгийн газрын шахаанд ороод нэг жоохон буруу шийдвэр гаргацсан гэсэн иймэрхүү ойлголтууд бас нийгэмд яваад байна. Энэ үнэн үү? Хуулийн дагуу цуцласан шүү дээ. Тэгэхээр дуртайгаа цуцлаад идэх хууль байхгүй шүү Монголд. Яг одоо ингэ танаас хүн Монгол улс одоо хизээ атомын цахилгаан станцтай болох байж гэх юм уу? Ер нь одоо Монголд хизээ ураны одоо ийм үйлдвэр баяжуулах юм урд ашиглалтанд орох вэ гэж асуувал та одоо яг шууд хариулт өгөхөд бэлэн байна уу? Энд чи одоо тэгээд олон хүчнээс шалтгаалаад сансан ажил явахгүй байна. Яг хоо зөв нь бол одоо энэ 4 жилд нь ураны урдуудаа хэрэглэлд нь оруулах ёстой л доо. Энэ хугацаанд. Одоо энэ дөрөвс байгууллага иргэд эсвүүцлэх байна. Гэхдээ энэ бол нөгөө эсвүүцэн зүйл заримдаа одоо ингэ бүр ямар ч үндэсгүй юм ярих юм юмс. Тэгээ анх гарч ирсэн хэлсэн байгаа шүү. Энэ ганц шинжлэх ухаанд суурилсан тий иргэдэд болон дөрөвс байгууллага нээлттэй ажиллана. Та нар хөрөөд ирээ мэдээлэл хэрэгтэй л аваа гэж ингэдэг. Ойлгохгүй эсвэл мэдээлэл дутуу байвал бид нар энэ талын мэдээлэл өгье гэж олныг зарлаад байхад манад ер нь нэг ч хүн ирж уулзахгүйгээр тэнгэр шоу ингээл хэвлэн магал зурлал ингээ яваад идэг. Засгийн газар ажлын хэсэг гараад ажиллах гэж урдан гүйж очиод л ярьцлага аваад яваад идэг зарим хүмүүс байна л да. Энэ салбар руу монголчууд өрсөлдөх чадваргүй байх нь одоо хин ашигтай юм бэ гэдэг бас заримдаа бодох юм. Хин ашигтай юм. Бас монголчууд бодох хэрэгтэй шүү дээ. Сайхан бас нийтэлж Баабар энэ асуудлаар нийтэлжсэн байсан. Би бол бас тэр нийтэлтэй бас санал нийлж илээ. Үнэхээр одоо бас юу гэдгийг зарим улс төрчдөг тийм үү? Зарим одоо нэрний хөдөлгөөнийхэн маань одоо бас мэдээж байгаль экологийн асуудал бол одоо хүн төрөлхтний хувьд нийгмийн хувьд бол хамгийн тулгымцсан асуудал мөн. Гэхдээ одоо юу гэдгийг бас тийм ээ яг цаадах үр дагаврыг харахгүйгээр одоо засгийн газар нь одоо нэг жоохон тийм улсын тэмцлээс айгаад хийх гэж байгаа ажлаа болчдөг ч байд юм уу. Бодлоготой бас нэг юм жоохон хүлээлт үүсгдэг. Иймэрхүү юм бол одоо бас байх нь юм болов гэсэн юм бодол төрж илаа. Тэгээд өнөөдөр бас яг энэ цаг үед яг энэ сэдвээр дуурах хүмүүсийн нэг нь бол одоо харахгүй цөмийн энергийн газрын дарга гэдэг энэ ажлыг хийж байгаа өөрөө байлаа. Тэгээд бас бидний урилгыг хүлээн авчруулж ажлын дарааны төлөвт маань оролцож ажил албаны амны бас тийм ээ сонирхолтой ярилцлага өгнөөс баярлалаа. Тэгээд ажлын амжилт хүсье. За баярлалаа. Тэгээд танай ажилдаа амжилт хүсье. Ер нь тэгээд шүү дээ. Нэг хоёр хүний шүүмжлээс болоод бодлого зохицдог байж таарахгүй. Төрийн бодлого бол нийтлэг эрх шин тал явах хэрэгтэй болохоос нэг хоёр хүний шүүмжлээс зохицож болохгүй гэдэгтээ сал нэгтэй байна.
гоо сайхан эрүүл мэндийн шүүс. Амттай хөгжилтэй Global Chips танд таалагдана. Америк дахианы мах бүх төрлөөр бөөний үнээр NVC 3460. Нормал дагдаг надад Yamaha мотоцикл хамгийн таарсан байна. Урд үстэй хамгийн гол нийлхийдээ сайн оноо